Үхэж болох юм уу хоёр зомби чи? Али наранд гараад ир, али шат юм уу хоёр зомби? Үгүй, би шатаад байна. Болохгүй. Мэн чин хэн чин хойнгүй болохч хотоос илүү хөдөө мэн надад илүү зөөгч хүүхэн хүүхэн тэ биш хөнтэй бүжин чаача хөдөөний хөдөө уулна яа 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 мэн чин. За минь цай байсан уу, тэгэхээр Minecraft-ийн ээлжит нэгэн шинэхэн бичлэг эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр шууд гарцгаая. Гадаа бол сайхан нартай цэлмэг өдөр байна. Тэгээд өмнөх бичлэг дээр намайг level 3-тай дөнгөж эхэлсэн гэж загнаад байсан. Яагаад гэвэл би ч угаасаа creative ертөнц дээр энэ гэрийг барих гэж нэлээ удсан. Тэгээд level 3 хүрсэн байсан байхгүй. Тэгээд та нарт аль хэзээний баригдсан. Одоо болохоор хэдүүлээ юу хийх вэ гэхээр би энэ миний YouTube сувг 200 мянган subscribers хүрсэн учраас одоо өөр газрыг хайж олж, тэгээ агуу магуугаас гоё юм алт олборлоно. Тий. Алт юм уу, тэ, янз бүрийн блок ч юм уу олборлохоор шийдсэн байгаа. Тэгээд явхаас өмнө гэрийнхээ ард байгаа сайхан хонинуудаа харцгаая. Тэгээ өмнөх бичлэг дээр нөгөө комментууд дээр хүүхдүүд намайг дэлгэцнийхаа талыг эзлээд байна гэсэн болохоор би одоо бүр жижигхэн болцсон харагдаж байгаа бах та нарт. Өө, энд яс байна. За, чон монд гарч ирвэл энэ ясаар өөрийнхөө нохоо болгоно итгэх. За, миний морь хаана байна? Миний хайртай хурдан хүлэг минь хаана байна? Өө, энд байна. Миний цоохор хүлэг энд байсан байна. Үү. Хүлэг дээр мордоод энэ хавийн уул хадаар тавихад агуу магуу болноо. Сайн уу, тэхээ? Сайн уу, гахай? Үү. Давхаал. Хараагаараа үсрээрээ. Ваа! Гайхалтай давхиж байна. Манай цоохормоор азраг юм болов уу, яг юу юм бол? Аа. Үү, яа. Гэрээ тойрол давхиад байсан байна. Тийшээ явж үзцгээе. Тэр нэг ус урсаад байгаа газар руу бүндөө очиж үзцгээе. Энэ агуу байх шиг байна. Тийм байна, агуу байна. Энэ агууд юу байгааг хамтдаа харцгаая. Тэгээд олж олборлож болох юм байна уу хамтдаа иргэн ус буугаач. Үгүй, буул та. Энэ гацаад байгаа юм бах та. Буугаач. Аа, буучлаа. Тэгээд хэдэн сарын өмнө те нөгөө нэг уурхай чинь лавга гэж ирсэн лавга маань эргэн ирэх гэж байна. Энэ юу вэ? Маяч. Тэгээ манайхаа намайг битгий шүүмжлээрээ. Яагаад гэвэл би Minecraft-ыг бол нэг сайн мэдэхгүй шүү. Би миний хамгийн сайн мэддэг тоглоом бол ууртай шүү. Тэгээ ууртай шуугийн тоглоомыг та нарт тоглож үзүүлэхээр жоохон тийм хүн байгаад байгаа. За, энэ харанхуй байна. Гэрэл асаа бөөндөө. Хоо, ийм агуу байна. За, ингээд гэрлэнүүдээ асаагаад асаагаад явахгүй л. Тэгээ чад энэ бамбат мөртлөө би яг яаж ашигладгийг мэдгүй. Өө, аргас мө skeleton. Эле наш чи. Яй. Мачи. Үгүй, мачи, мачи, мачи. Аа, вай вай, бачи, бачи, бачи. Оо, энэ яагаад бамбаа ашиглаж болохгүй юм бэ? Ма. Яа. Йоо, ёо, ёо, буурхан тэнгэр минь, ёо ёо. Хүү, яг үхэх гэж юм шүү. Яг үхэх гэж шүү дээ. За, мэ. Torch асаагаад явцгаая. Оо, яагаад ингээ хамаагүй холдохоор болохгүй юм те. Хөө! Харсан уу, манайхаа? Нөгөө олон жилийн өмнө, олон жилийн өмнө ч яах, өмнө жилийн тоглож исэн Minecraft дээр байсан алтан дуулагтай skeleton байна. Та нар санаж байгаа бол би өмнө нь энийг ялахгүйгээр алуулж ирсэн. Юу вэ? Ард ард зомби байсан бай. Зомби байсан баштай зөлг гэж. Ард зомби. Өө, дахиад нэг зомби. Мачи, мачи. Аа, бачи, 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 үхлээ, үхлээ, үхэж болохгүй, энэ ертөнцид үхэж болохгүй. Үхэж болохгүй. Йоо, юу юм уу? Үхэж болох юм уу хоёр зомби чи? Али наранд гараад ир, али шат юм уу хоёр зомби? Үгүй, би шатаад байна. Болохгүй. Яна. Яа, ой, цаашаа, цаашаа, цаашаа. Цаашаа гараа. Юу вэ? Гурван зомби байсан байна. Энэ ах トゥ гурван юм шиг байна. Зүгтаарай, манайхаа. Ой, юу энэ чинь гол мол байна. За, баларсан, би одоо гэрлүү яаж уцах вүлээ? Энэ чинь шал өөр газар гараад ирлээ. Яаж нар зарах гад байна. Мачи. Яа, гу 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 гу, болохгүй шүү, болохгүй шүү. Яна. Яна, нар жаргалаа. Баларлаа. Би одоо гэрээ олохгүй юм дээ. Яна. Яаж яад ам ам хоёр хон. Яах вэ? Хурдан нар жаргахаас өмнө энэ миний морь биш байна. Энэ илжиг байна. Зөлөг гэж би хаана байна? Би өөрөө төөрчлөө. Гэрээсээ ингэ төөрчж байгаа юм уу? Болохгүй. Яна. Яна. Би нутагтай байсан бол төөрөхгүй л дээ. Энд чи миний нутаг биш байна л да. Худлаа те. Би энэ хаваар явж үзээгүй л дээ. Яана нар жаргалаа, энд шууд газар ухъя. Би ийшээ шууд ормоор байна. Йоо, алийг шууд битүүл. Харанхуй дайгаад байгаа юм чинь сайхан. Талаасаагаад. За, энд юу юу вэ? За, ингээд солиод энийг ийш нь тавиад, энийг ийш нь тавиад. Пам парарам пам пам дан тараран дан тон. А, оп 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 оп, энэ агуунуудаас алт олно ч гэж худлаа юм шиг байна өө. Тэгээ дараагийн бичлэг дээр бол юу дуурайд. Ээ, би живээд байна. Үгүй, энд ус байсан байна. Зөөлөг гэж болохгүй. Би живж өгч болохгүй штэ. Йоо ёо. Яг та нартай буу халж исэн чи үхэнгээ алдлаа. Ингээд ус ингэж дуурдаг юм уу манайхаа? Энийг сони юм дуурайд ах юм. Та нар сонсож байна уу? Оо, энэ надад pickaxe байгаа мөртлөөл шал өөр юмар юм ухаадах юм. Аа, ингээд мач мач. Тэгээд болохгүй бол дараагийн бичлэгээс яг нөгөө надад байгаа хэдүүлээ галт тэрэгний зам босгох болно дараагийн бичлэг дээр, тэгээд бүр бөө юм болно. Ямар ч тач энэ хавьдаа ингээд энд л нэг юм дуграад байгаа юм да. Юу дуграад? Юу байгаа юм? Энэ зомби момби юм ойрхон байна тийм үү манайхан? Сони. Энэ ячаа тийм ус байгаад ёо, юу вэ? Энэ хаана юм дуурайд байгаа юм бэ? What? Юу вэ? Аа, юу вэ? Зомби! Зомби! Загш чин зомби юм хайш юм ба, мач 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 мач. Йоо, буурхан тэнгэр боож юм аа гэж бүр яг балархаж байна. За за. Аа, битүүлээ хийчээ. Эйгүүл дахиад энийг зомби шиг юм гараад ирнэ. Хоп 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 хоп. За, энд гарах гарц байгаа. Өглөө болсон байна уу? Үгүй, арай байна. Орой хിവэрэ байна. Орой байсаар байна. Зөлөг гэж. Оройгоор л байгаа юм байна. Өглөө хурдан болоосой. Нан мандах наран мандаасай. Юу исэн бэ сая? Зомби яваад байгаа юм бах та. Сая нэг юм инээсэн залуусаа. Хэ гэд. Чи би хамаагүй гарч болохгүй байна. Миний аим бүр хоёрхан ойрхон зомби ил яваад байна да. Гарч болохгүй юм шиг байна. Бүхэл бүтэн нэг шүн энэ агууд өнгөрөөчлөө. Би үнэхэр зориггүй юм тийм. Бусад Minecraft тоглогчид бол шууд зомби нартай алалцдаг. Гэтэ би бол 2-6-аас амтай байгаа болохоор үхэх аюултай. Тийм ээ, би үхэж болохгүй. Сая миний ходоод дуурсан уу? Юу вэ? Гахаа. Гахаа, миний ходоод биш, гахаа байж. Тийм ээ, өглөө болцсон байна. Ура! Өглөө болцсон байна. Энэ гахаын тугал тоорой биш ээ, тугалыг нь солиорж ийн. Гахаын тоорой байна. Тэн зүгийн нисчин. Өглөөний мандах наран өөдөө ургаад нэр одоо би морио олохгүй бол болохгүй шүү нэрээ. Гинт энэ морийг харсан чинь гинт морио олж авахгүй бол, морио олж аваад гэрлүүгээ харихгүй бол би хээр хонцсон байна. Гэртээ арайд энэ удаагийн бичлэгээ дуусгая. Тэгээ дараагийн бичлэгээр хідүүлээ сайхан галт тэрэг тэ галт тэрэгний зам бөөндөө угсрах болно. Тэгээд гэрмикс ах шиг л ер нь амьдрахыг хичээндээ. Гэтэ галт тэрэгний зам амар сонин сонин газар тавина. Хөп ой ой. Яа, хитгэн юм тавьж өндрөөс унаад өгч үйт юм чи. Ой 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 ой. Яг энийг мартах чинь. Хоп. За, ингээд миний level 6 болох гол байна шүү. Дан дараарэн дараагийн бичлэг дээр хэдэн level тэй ч байх юм. Миний хайртай алаг. Ёо, миний хайртай алага. Би энэ моринд алга гэж нэр өгнө. Цоохор морь болохоор цоохроо гэд нэрлэхгүй. Зүгээр л алгаа гэд нэрлэж. Үхүү ээ. Тийм ээ, бидний гэр байна. Ура! Бид гэртээ ирлээ. Манай хонь мал маань амгалан байх шиг байна. Гэлс гэрлүүгөө орцгоо ёо. Ингэж л нэг амиа нөхгүй бол нэрээ үндэ л хэцүү юм байна. За, юмнуудаа зөөгье. Зөөчий. Миний хоол хүнс бол гайгүй байгаа. За. Тэгээ өмнөх бичлэг дээр нөгөө та нар ноос моос гэдээсэн, уучлаарай. Ноосоор бол угаасаа ийм байшин гэр байтугай байшинж барьж болохгүй. Тэгээд ямар ч тач энэ удаагийн маань бичлэгтээ хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол те like болон subscribe дарахаа битгий мартаарай. Тэгээд энэ удаагийн маань бичлэг энэ хүрээ дуусч байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр зүр баяртай манайхаа.